Одоо саяны тайзан. Өдөр бүрийн бэлтгэл ирээдүйн амжилтыг илүү хялбар болгодог. За, ингээд нэг тоо хоёр ингээд. Гэхдээ хамгийн хэцүү хэсэг нь өдөр бүр тасралтгүй хичээх юм. Хичээхээс амжилт эхэлнэ. Хичээлээс амжилт эхэлнэ. Бодит байдал мөрөөдлөөс ч илүү гэрэлтэж. Олимпийн тайзнаа Монголын үрс дэлхийд танигдах цаг ирнэ гэдэгт итгэлтэй байна. Эрүүл мэндийг дэмжигч Монс Эмийн сан, хүүхдийн дархлааг дэмжих.